Улсын үндэсэн хаули Монгол улсын үндсэн хууль. Эдгүйгээс 33 жилийн өмнө арчилсан шинэ үндсэн хууль батлагдсан. За, 2015 онд монгол хэлний тухай хууль батлагдаж, 2025 оны буюу 10 жилийн дараа 1 сарын 1-ээс монгол бичгээр албан бичгийг хос хос одоо хөтлөх энэ заалт хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулийг миний журмын нөхөр, багын найз Мэгдөржин Батчимэг их хурлын гишүүн байхдаа батлуулсан. Энэ өдөр эрхэм найзыгаа дурсахад бахархалтай, бас таатай байна. Үндсэн хуулиа үндснийхээ бичгээр гэдэг энэ санаачлагад миний бие нэгдэж байна. Энэ өдрөөс эхлээд их хурлын гишүүний хувиар албан бичгээ хос бичгээр хөдөлж явуулахаа хэлье. Ингээ та бүхнийг бас хос бичгээр албан бичиг харилцаа холбоогоо явуулахыг уриалж байна.